Тус үндэсний фарм нь тогтвортой өвчлөлийн зорилгын хэрэгжилтийг хангах салбар орон нутгийн түвшинд тулгамдсан асуудлыг шийдвэрлэхэд эмгтээчүүдийн оролцоог идэвхжүүлэх, манлайллыг дэмжих, шилдэг туршлагыг хуваалцах олон талт хамтын ажиллагааг өргөжүүлэхэд чиглэгдэж байгаа юм а. Улсын хурлын сонгуулийн тухай хуулинд 2023 онд нэмэлт өөрчлөлт орсон. За сонгуулийн системийг өөрчлөлөөс гадна бид гендерийн квотыг 20-30% хүргэсэн. 28 онд бол бид 40% хэрэглэхээр хуульчилсан. Гэтэл үүнийг дагсан орон нутгийн сонгуулийн хувьд бол энэ өөрчлөлт бол хараахан ороогүй. Хуульчилсан сонгуулийн хуулиар зохион байгуулагдаж байгаа. Яг одоо нийгмийн 50% бүрдүүлдэг эмэгтэйчүүдийн төлөөлөл, за төрийн албан ч юм уу бусад салбаруудад ингээд байгаа хэдий ч гэсэн манлайлахгүй өдөрдох шатныг болоод эхлэг тусам энэ эзлэх хувь буурж идэв. Хөдөө орон нутгийг тулгамж байгаа асуудлууд өөр. Эндээс бид хамтдаа бас өмрөөлөг гаргахаар зэхэж байгаа. Форумд улсын хурлын гишүүд, яам агентлаг, аймаг нийслэл, сум, дүүргийн нутгийн захиргаа болон нутгийн өөрө удирдах байгууллага, ус төрийн намууд, төрийн бус байгууллага, иргэний нийгмийн байгууллагууд зэрэг байгууллагаас гадна иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд оролцлоо. Түүнчлэн баруун бүсийн Захун, Уус, Говь Алтай, Баян Үлгийн аймаг болон бусад аймгийн эмэгтэйчүүдийн төлөөлөлгөөд 500-аад эмэгтэйчүүдийг хамарчээ. Формик аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн өмнө зохион байгуулснараа онцлогтой. Анхан дунд шатны буюу одоо нутгийн өөрө удирдахсны байгууллагуудад бас иргэдийнхаа төлөөлөл болгож одоо сонгох нь чухал юм а гэдэг зүйлийг бол одоо энэ үндэсний форумаар бол онцлж байна. Одоо нийтээр дагаж мөрдөх хэм хинжээ гаргадаг энэ төлөөллийн байгууллага маань шийдвэр гарах байгууллагуудын хүсэл харилцаа ижил тэгш байжээч ер нь цааштай шийдвэр ол хоёр хүсээс харсан зүй юм гэдэг ийм л онцлогтой зүйл. Информи үеэр улс төрийн болон шийдвэр гаргах түвшинд ажиллах эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр уриалга гаргасан байна. Түүнчлэн орон нутгийн сонгуулийн тухай хуулийн эргэцэн шинжилгээг ойрын өдрүүдэд хийх шийдвэр гаргах түвшинд ажиллах эмэгтэйчүүдийн тоог нэмэгдүүлэх шаардлагатайг тусгажээ.